Өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор хүн бол өрөөлийн нутагт хагас жаргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. эх орондоо та хайртай юу? Та ямар сонирм асуулт юм бэ? Өрийн далбаа хүний газар хийж яхахыг хараад ил нулимс гардаг. Эх орныхоо төлөө хийж байгаа өчүүхэн бас нэг хэсэг юм болов уу гэж одоо би боддоо шүү дээ. 200 грамм алтантай. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигдэх технэр хэмжигдэхгүй. Бурхан Буддаа хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юм а гэж үгт. Айдас тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчлээ. Улам муу болт юм бэл. Хинэж таних санжийн баярлага байхгүй. 2 жил болоод ажиллаа өгөх гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөх вэ? Сонгол монголч байхгүй болсон. Зэртэн ордгоо. хэд өв? Наадах чинь өсрэл 500 үстэй. Зарим шүүгчийн данс нь $100 байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилгачтай явах газаргүй болсон. Энэ авилгатай тэмцэн гэдэг чинь мөнгөтэй хүнтэй тэмцэж байгаа байхгүй. Гэхдээ тэд нар хизээж бизнес, хувийн бизнес, аж ахуй ажил хийж байгаагүй юм байна. Орой минь үзэгчдээ өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За манай өнөөдрийн зочноор Монгол улсын гавьяа жүжигчин, дуучин Төмрийн Ариунаа ураг дээр байгаа. Танд орой минь төргийа. Баярлаа. За дуучин Ариунаатай ярьслах хийлгүү бас олон жил болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэгт орсноос хойшоо 5 жил өнгөрсөн байна. Ямар хурдан юм бэ те? Маш олон залуурсан маань хурдан байна. Тэгээд эхний асуултыг би ингэж тавьж утсан. Урлагийн хүн бол дандаа л гоё байх ёстой. Тэр хүмүүс биднэрт дандаа л баяр баясгалан өгөх ёстой. Тэр хүн гэрэл гэгээтэй байх ёстой гэж боддог. Тэгэхээр дандаа тийм байж амьдрах хэцүү байдгүй. Хэцүү гэж бол хэлж чадахгүй. Ер нь бол урлагийн тим замлаар яваад эхлээд бол мэдээж урлагийн хүн тэр замлыг эхлүүлээд тим байх ёстой, гоё байх ёстой. Би дандаа бусдад зөв харагдах ёстой, зөв байх ёстой гэдэг ийм юмыг чиглүүлэхэд бид нарт туршлага байдаггүй байсан учраас алдаатай оноотой зүйлүүд бол байдаг байсан. Одоо бид нар аль хэдийнэ эндээ дасчээ. Урлагт. Тэгэхээр Ариунаа бол одоо эрч хүчтэй, цогтой, золбоотой, дайчин таны имиж энэ. Гэхдээ та хаан ч юм нэг газар ингээ эрч хүчгүй ч юм уу, цогтой, дайчин биш ч юм ингээл унжицсан нормацсан тэгж явах тохиолдол байдаг уу? Байлгүй яах вэ? Зөндөө тийм үү? Тий, тэр бол амьдралд сэтгэл хөдлөл заримдаа байхгүй, аргаа барах үе, заримдаа асуудлыг шийдэж чадахгүй, заримдаа цөхрөх үе, заримдаа уйлах үе. Жишээл би машинда дөнгөж ижигээ аав ээж хоёроо алдчихад нэг 2 жил болсны дараа 5 цаг машинда уйлж ирсэн. 5 цаг. Ганцаараа биш найз бүсгүүтэйгээ тэгээ Улаанбаатар хотыг 5 тойроод тэгж бүр ингэж дотор байгаа юмаа тайлж. Тэгээд найз хүүхэн манадаа юу гэлжилжсэн гэхээр Ариунаа 5 цаг Улаанбаатарыг тойрчлоо. Одоо болсон уу гэдэг чинь. Тэгэхээр урлагийн хүний нулимс тэгж их дотгошоогоо дотоолдог. Тэрийгэ барьдаг нь бас их илүү их тийм жоохон тийм төсвөр төвчээр бас өөртөнд бас байсан юм шиг байгаа. 5 цагийн дараа тэр одоо дотоод гаслангаа тайлж ээж аваагаа одоо би ээж аваагаа зөвтгөж байна. Энэ бол хорвоогийн жам юм байна гэд яг тухайн үед өөрийгөө илүү их тайтгаруулж аав ээжигээ ойлгохыг хичээжсэн. Тэгээд зөвшөөрч нэгсэнтэй дотоод сэтгэл маань хөлөөн зөвшөөрч эхэлж байгаа байхгүй ээж аваагаа өнгөрсөнтэйгоо өнгөрч ээж хоёр маань өнгөрөөд 2 жил болсон байна. Одоо би хөлөөн зөвшөөрөх хэрэгтэй юм байна гэдгийг ойлгож ухаарчихсан. Би одоо үн чинь тий. Ингээл амьдрах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө урлагийн хүнийг бид нар дандаа нэг талаас нь хардаг байгаа байхгүй. Тий. Дандаа л ингээл сайхан цингээл тий хөгжил хүн баясгаал ер нь бидрийг заавал баясгах ёстой ч гэдэг юм уу? Нулим сайн уугаал. Тий энэ хүн заавал гоё байх ёстой, инээж авах ёстой гэж хараад тасцсан байна л да. Тэгэд энэ асуултыг асууя гэж бодсон юм. Та бол одоо рок попын амьдралд бол маш олон жил амьдарч байна. Бүх насаараа жоохон сурагчийн форумтай охноос хавлаад өнөөдөр хүртэл амьдарч яваа хүн. За та бол яг оддын амьдралаар амьдарсан, оддын жороор амьдарсан гэж би боддог. Тэр жорыг мөрдөхөд хэцүү юу? Амаргүй. Тэр оддын жор гэж юу юм? Оддын жор гэдэг маань
Оттын жорыг бид нар өөрсдөндөө тэр жорыг бий болгодог. Яагаад бий болгодог гэхээр урлаг гэдэг бол өөрөө бүтээл сэтгэлгээгээр бий болдог. Нэгсэндээ бид нар мэддэг юм шиг хэрнээсээ мэдгүй зүйлийг маш их өөрөө бий болгож тэр ертөнцийг бүтээхийн тулд жишээлбэл нэг дуу бүтээхийн тулд тэр дууны ертөнц рүү орох хэрэгтэй болдог. Дууны ертөнц рүүгээ оронгот хөгжмийн найруулагчийн ажил, үг зохиогч, яруу найрагч, дээр нь клип гэд бүх олон мэдхгүй юмд дундад бид орж ирдэг байхгүй. Тэгэхээр тэр олон юмыг мэдхийн тулд ажиллаж үзчихээж, хийж үзчихээж мэддэг учраас асуудлыг яаж шийдэх вэ гэдэг тэр гарцыг тухайн үедээ бид нар мэддэг юм шиг хэрнээсээ мэдхгүй зүйлүүдэд асар их тулгардаг байхгүй. Тэгэхээр урлагийн ажил бол бүтээл сэтгэлгээн дээр үүсэж бий болдог учраас үүсмэл бүтээл биш үү тэр чинь тий. Бүтээл маань үүсэж чинь тэр үүсмэл бүтээлийг бид нар өөрсдийнхээ оюуны бүтээл буюу тэр дотоод ертөнцтэй юу ойлгож байгаагаар үзэгч олонд хүрэх гэж байгаа учраас энэ маань амаргүй байдаг. Тэгэхээр зүгээр би нэг гудамжинд явжгаад энэ дуг би тэгээд дуулчихъя гэж сэтгэлийн тийм хөөрлөөр хандаж болохгүй байх нь шүү дээ. Тэр чинь өөрөө урлаг гэдэг чинь өөрөө мэдрэмж, тэр нарийн мэдрэмж буюу тэр дотоод бүдүү бид нар одоо нарийн мэдрэмж гэдгийг дотор байгаа ухамсарт байгаа тэр мэдрэмжийн тэр зүйлийг яаж мэдэрч гаргаж дуулж хүмүүс тэр мянцсан ухаанаар дээр нь тэр одоо арга билег хоёрыг хослуулж одоо нөгөө тунгийн тааруулна гэдэг шүү дээ. Яаж хөрөх үү гэдгээс асар их шалтгаалдаг. Гэтэл заримдаа бид нар супер уран бүтээл хийчлээ гэхэд тэр маань заримдаа хүнд хүрэхгүй байх тохиол зөндөө байдаг. Тэгэхээр энэ маань бас бидрээ шалтгаалахгүй байгааз би сайхан уран бүтээл хийгээд гаргачих юмсан гэж л зарим дуу маань хүнд хүрдэггүй байх жишээд. Энэ дуу маань үнэхээр бас болчлоо шүнгүүд шууд гараал хүн төрдөг. Зарим дуу нэг хоногийн дотор төрөөд хүмүүс түрээд шууд хит болдог тохиолдол байдаг. Тэгэхээр тэр уран бүтээлийн тэр дууны хувь заяа, тэр сайн уран бүтээл болох уу болохгүй гэдэг хувь заяад бас тийм ч бас биднээс 100% шалтгаалдаг байх нь. Бид нар бүх юмаа шингээгээ сэтгэлээ зориулдаг хийждэг. Агтл заримдаа тэр маань хүмүүст хүрэхгүй байх тохиол бас байдаг байх нь шүү дээ. Тэгэхээр хувь заяа төрг нь янз бүр байдаг. Би таны ярилцлаганд бэлдээд асуулт бэлдээл сууж хоорондоо бодлоо л доо. Хит болсон дуунуудыг чинь чагсааж бичээд байсан барахгүй юм байна. За тэгэхээр танд ер нь хит болоогүй дуу байна уу? Нэг 20-30 дуу байдаг. Тийм болно уу? Байна. Тэгтээ хит болоогүй гэдэг маань тэр дууг сонсоод хүмүүсүүд өөрийн сонсогчтой мөртлөөсөө олныг хамарч чадаагүй дуунууд бол байдаг. Жишээлбэл миний чимээг ухаарал гэдэг дуудаад амьдралаас юунд ихийг хүсэвэ аз жаргал ойрхон байж дээ тэгтлээ их хайсаа тэр аз жаргалынхаа твэртэн би өөрөө ямар их төрөвэ гэдэг энэ үнэхээр гоё байхгүй чимээг ухаарал. Тэгээ би энийг харангууд ямар сонсогчдод энэ дууг сонсч ихэр голдуу 40-50 нас гарцсан эмэгтэйчүүд энэ дууг сонсдог. Тэгсэрнээсээ бүх хүмүүсүүдийн дунд өргөн одоо хүмүүсийн аманд аялагддаг ийм дуу болоогүй байдаг байхгүй. Тэгэхээр тэр дууны маань ямар одоо сэдвээсээ шалтгаалаад ямар хүмүүс сонсч ийн гэдэг нь өөрөө ялгаатай болчихчихлаа л та. Манай дуучид аягүй олон тоглолт хийдэг юм. Жил болгоно л тоглолтоо хийж ядгийн. Жилд бүр 2-3 удаа ач тоглолтоо хийдэг. Аялын тоглолт гээл те монголоор тойрол гадаадаар ч тойрол ингээл яваад идэг. Гэтэл та 10 жилийн дараа тоглолт хийж байгаа байхгүй юу? Арай л дэндүү удаан биш үү? Арай шудраг биш юм шүү. Яхаа баясаа нэг юм байна л да. 10 жилийн хугацаанд би 9 он тоглолтоо хийгээд ингээд нэг амьдралын маань нэг унаалт боссолт шүүлтч гэдэг юм уу. Тэгээ бид нар амьдралдаа нэг давж туулах хэрэгтэй бас нэг юм цаг үе байлаа. Тэгээ би энийг бол юу гэж үздэггүй гэхээр урд нь ч би бас цензургүй ярианд орохдоо би зүгээр энийг цухас дурдаад өнгөрчээсэн. Гэтэл хүний амьдралын уналт босолт алдаа эсвэл одоо мэдгүй амьдралын бидраш шалтгаалгүйгээр орж ирсэн өөр бас ингээд нэг юм зүйлүүд асар их байсан учраас энийг давж туулахын тулд би ганцаараа одоо урлагаа хийгээд ч юм уу, уран бүтээлээ хийгээд ч юм уу, амиа бодоод юм уу, амин ч үзэл гаргаад явж болохгүй байсан юм цаг байсан л да. Тэгэхээр энэ үед бид нар хамтдаа унсан бол нэгийгээ заавал босгож гарах хэрэгтэй. Тэрнээс би ганцаараа би урлагаа хийх ёстой, би урлагийн одоо энэ уран бүтээл маань одоо жил болгон би супер тоглолт хийх ёстой ч гэдэг юм. Тийм хандлагаар бол би хандаж болохгүй байсан юм цаг байсан. Гэтэ бүх юм өөрийн гэсэн цаг хугацаатай, тогтоогдсон цаг мөчтэй байдаг учраас энэ цагаараа л болсон. Яг уу 10 жил гэдэг бол уран бүтээлчүүний хувьд шин тоглолт хийхгүй, шин цомог гаргахгүй
байх нь бол урт удаа боловч хувь хүнийхэн хувьд өөрийгөө дотоолох, өөртөөгөө байх, өөрийгөө өдөр болгон ялах, өдөр болгон тэр өөр тулгамдсан асуудлуудыг шийдэхэд хамтдаа бид нар ингэж бас шийдэх маш их олон асуудлууд байсан учраас дотоод хүнээрээ байх төсөж үлдэхийн энэ амьдралд ухаарахын энэ бүх зүйлийг бид 10 жилийн хугацаанд ойлгож, ухаарч, хүнийг таньж, мэдж, сайн мууг ялгаж, энэ амьдралын ухаан ялгах чадварыг ойлгуулсан ийм онцлог байсан. Магадгүй ийм онцлог байсан учраас миний сүлд төрж байгаа уран бүтээлүүд маань илүү сэтгэлгээний, илүү үнэн үгийг хайсан, илүү яруу найр монгол хэл талдаа бодож тунгаасан ийм чиглэл рүүгээ уран бүтээл хийж байгаа учраас тэнгэр шиг бай гэдэг нэртэй тоглолтоо хийя. Ягаад гэвэл энэ бүхний дараа би тэнгэр шиг байх ёстой юм байна. Тэнгэрлэг байх ёстой юм байна. Хүн өөрийн сэтгэлийн хаттай энэ бүгдийг давж туулж чадах байх ёстой юм байна. Энийг би ганцхан хүмүүст өөртөө хэлээд өргөхгүй. Энэ нийгэмд унаж босч байгаа, энэ нийгэмд босож чадахгүй байгаа. За магадгүй энэний дараа би яах вэ гэж бодож байгаа олон хүмүүсүүдэд энэ тэнгэр шиг бай, тэнгэрлэг байцгаа гэдэг энэ үг маань хүмүүсүүдийн зүрх сэтгэл дотоолдог. Хүмүүс энд жоохон ч гэсэн хазнаас сонсдог ийм байгаасаа гэдэг үднээс энэ нэрээ тоглолтынхаа нэрийг бас би ингээд халираад явчлаа. Тэгэд хийж байгаамаа. Тэгэхээр энэ миний амьдралын маань энэ бас зүйлтэй холбоотой юм шүү. Тэг. Шинэ тоглолт хийхгүйгээр одоо урлагийн хүн 10 жил байна гэдэг бол таны хэлснээр дэвчээр шалгасан он жилөө тийм үү? Тий, яг уран бүтээлч хүн мэдээж хэрэг би уран бүтээлийн туйрвж байсан шин цомог гаргасан шин дуунууд жил болгон гаргаж байсан. Гэхдээ яг бүрэн хэмжээний цоошин цомгийг бол гаргаагүй. Космик гэдэг хуучин 90-ад оны дууга бүгдийг шинжилээд 2 жилийн өмнө гаргаад тэрийг олон нийтэд бол зараагүй байгаа л та. Сайхан дуунууд, сайн уран бүтээлүүдийг бол жилд бол 1-2-3 удаа өөрийнхөө хөгжмийн зохиолчтой хамтран ажилласан, яруу найртайгаа хамтран ажилласан ийм дуунуудыг бол төрүүлж байсан. Одоо зөндөө олон сайхан үзэгчдийн, сонсогчдын маань зүрх сэтгэлд аялагддаг сайхан дуунууд төрж. Энэ 10 жилд хамгийн их бахархал чинь юу байв? Өөрөөрөө бахархсан юм нь юу байв? Бас их сэтгэлээр унсан зүйл нь юу байсан бэ? Бахархсан зүйл гэх юм бол амьдралын өнгө мөнгөний энэ хорвоод бид бүхий л зүйлийг мөнгөөр бид нар бүгдийг шийдэж болдгийм байна. Мөнгөтэй байх юм бол сайхан уран бүтээл хийж болдгийм байна. Мэдээж хэрэг бид тэр хөдөлмөрийн үндэс нь өөрсдийн ажил хөдөлмөрийн үндэс нь үнэт зүйл гэдэг бол бидэрт бол үлдэн штэ. Ганцхан тэр байхгүй болоход яг юу үлдэх ёстой юм бэ гэдэг зүйлийг ойлгосон. Тэгээ миний хани маань нэс нэг сайхан үг байлаа л да. Юу гэж хани маань нэсэхээр Ариунаа хүний оюуны бүтээл буюу энэ оюуны хат энэ бүх зүйлийг хинч булааж авч чадахгүй бид нар дахиад босож чадна гэдэг үг намайг маш их итгэл найдварыг төрүүлж ирсэн. Яагад бол миний хани үг надад хамгийн үнэн үг байсан учраас тэгээ нэрээ тиймдээ хүн өөрөө оюуны сэтгэлгээ тэр оюуны потенциал сэтгэлийн хат оюуны хатта тэр бүх зүйлийг өөрөө дотроосоо тэр мэдлэг боловсрал туршлага тэр өөрийн амьдралынхаа тэр бүхий л зүйлээс олж авсан тэр зүйлээр бүтээж чаддаг учраас тэр хүн өөрөө тэрийгэ давж гарч чадна гэдгээ бас харж чадчих шүү. Тэгэхээр энэ надад маш их итгэл найдвар өгсөн. Энэ бүгдийн цаана бид нар хамтдаа гарах хэрэгтэй юм байна. Тэр бусад зүйл бол юу ч юм байна. Гэрүүл, хайны жил, өөр хүүхэд, эрүүлэх, элэг хүтэй амьдрал. Энэ л чухал. Энэ чухал. Тэрнээс олны дандаа алга ташлтанд байх чухал биш. Олны алга ташлт бол миний дараагийн хийх ажил. Яагад бол би нэг хийгээд явж байгаа учраас энэ миний чаддаг ажил учраас энэ миний хобби биш. Энэ ажлыг би өөрийнхөө жинхэнэ ажил болгож чадсан учраас тэрнээс бас би урлагаа одоо ингэчлээч гэдэг юм уу. Яг мэдээж урлагийн хүн бол шатах хуй ч юм уу. Заримдаа би тоглолтоо хийсэнгүүтэйгээд манай хэн миний уйлж байгааг харсан юм дээ. Би нэг тоглолтоо хийсэнгүүгээр нэг уйлсан болтой юм шиг лээ. Сайн нөгөө сайныг юугаар л манай балхаах яруу, хин яруу, халиуна яруу ямар ч нэг нь ярьсан. Намайг уйлсан гинэ тоглолтоо хийгээгүйгээд уйлсан гэд. Тэгэхээр тэр чинь шатаж уйлж штэ. Тэр чинь уг нь цаанаа би жил болгон тоглолтоо хийх юмсан гэсэн тэр урлагийн хүний нэг тийм хөөхөн гинэн тэгээ нэг үзэгчтэй сансан нэг супер тоглолтоо хийчих юмсан гэсэн нэг тийм мөрөөдөл байгаад байна. Тэгээ уйлж ин гэж ш нөгөө нөхөр чи. Тэгээ 10 жил тоглолт хийгээгүй гэхэд уран бүтээлээ бол хийж лээсэн. Тэгтэл одоо номер 1 дуучин
гэдгээ баталсаар л байсан. Тайзнаас буугаагүй, хийтээс буугаагүй ш та. Тэгэхээр энэ таны магадгүй өмнөх он жилүүдэд бүтээсэн мөнхийн нэр хүнд чинь мөн үү? Тэр одоо хийгээ тавьсан ажил чинь мөн үү? Урлагийн хүн яг тийм штэ. Нэгт би шиг бол гайхамшигт үчиг 2009 он тоглолцоход тэр гайхамшигт бол супер зардал гарсан тоглолт болсон л да. Тэр чинь 10 жилийн өмнө гэхэд бид нар баг 150 сая төгрөгийн зардал гаргаж ирсэн. Тийм. Тэгээд зөвхөн VIP 2000 хүнд би зориулж тоглож ирсэн л да. Солийн төвөргөд VIP тоглолт гээд би нөхөртэй л одоо хайртай ер нь хоёрхан тоглолт VIP нэг тоглолт хийж үзмээр байна. Гээд тэр тоглосон чинь VIP тоглолт маань үзэгчд маань 2000 хүн ард түмэндээ тоглоагүй. Тэгээ нэг тухайн үедээ цөөхөн хүн тоглолоо гэсэн шүүмжилд өртөжсэн. Тэгээ тэрний дараа тоглолтоо хийсэн чинь тоглолт маань илүү зардал гараад ашиггүй болоод тэгсэн чинь манай нөхөр Ариунаа нөхөр минь энэ тоглолт чи ашиггүй болсон шүү гэдэг. Гэхгүй юу? Яг л урлагийн хүн би яг л урлагийн хүн байна гэдэг юм. Би тийм бизнесийн ч юм уу, эдийн засгийн ч юм уу тийм хүн биш байгаа байхгүй. Эрсдлийг би бол яг тооцсон. За үнэхээр өндөр зардал гарч байгаа юм байна. За мэдээж бид нар энэ тоглолтыг супер болгохын төлөө үнэхээр хүмүүст хүрэхин төлөө шинэлэг болгохын төлөө зорих хэрэгтэй. Тэгээ дараа нөхрийгөө за Ариунаа тоглолтын зардал чинь 60 сая итерсэн шүү гэхгүй надаа. Тэгэхээр би за хайртай тоглолт гоё болсон юм чи би бол үнэхээр сэтгэл хангалуун байна. Тоглолт маань сайхан болсон юм чи тэр зардал марл тэр юм хамаагүй гэд нөхөртэй хэлээ суужсан. Дараа нь хизээ хойно тэрийг янгууд 60 сая төгрөг. Тэр чинь ингээд сарын дараа ботноо. Тэгэхээр тэр сарын дараа бодог хөө. Урд нь ямар ч ашиг вэ? Өөр тий ямар 60 сая төгрөгөө гэд за Ариунаа минь нэг тийм болсон шүү гэдгсэн. Та нар урлагийн хүмүүсүүд та нар нэг ийм л хүмүүсүүдтэй гэд нөхөр маань нэг загинжээж үлээ. За гайхамшигт үдшийн тухай яриа гэж үжсэн. Ингээд сэдв гайхамшигт үдш рүү ороод ирлээ. 10 жилийн өмнө 2009 онд. За 22 дуг амьдаар дуулсан. Үгүй тоглолтын дээр 25 дуу дуулагдаад 22 дуу бүжигтэй дуулсан. Бүжигтэй. Яг ингээд бүжигтэй дуулаад амьд. Ер нь бол тоглолт 100% амьд болдог. Хажуугаар нь ямар ч хамтлаг дуу ч авахгүй. За дээрэс нь агаарын үзүүлбэр үзүүлсэн. Тэгжсэн тий. За тэр 25 дууг дуулахад бол ер нь хэцүү санагдаад байгаа. Ямар ч хажуугаараа халалтын хамтлаг байхгүй. Тэгээ бүжигтэй дуулна. Яг тухайн уран бүтээлчээсээ тухайн хүнээс л шалтгаална. Тухайн дуучин өөрөө юу хүсэж байна? Тэр уран бүтээлч өөрөө энэ тоглолтоор юу үзүүлэхийг хүсэж байна? Юуг үзэгчдэд харуулахыг хүсэж байна? Урлагийн хөгжлийн чиг хандлага хаана аваачиж хүрэх гэж чинь гэдэг чиг чухал баг. Тэгэхээр миний хувьд бол өөрөө тийм юм ийг л хүсдэг. За энэ тоглолтоор би нэг ийм юм хүргэж юмсан. За энэ тоглолтоор ингэчүүл хүмүүс дахиад шинэлэг бас ингэж болдго юм байна шүү дээ. Бас ийм тоглолт хийж болдго юм байна. Тэгээд бас нэг араа харж ин гэхээр дараагийн рок попын залуу үеийн уран бүтээлчид эдгээр маань ийм жишг тоглолт хийж болдго юм байна гэдэг тэр түүчээлүүлэх тэгээ одоо цааш нь залуучууд үлгэр болох тэр имийг л өгөх юмсан гэж боддог байхгүй. Тэрнээс биш би зөвхөн тоглолтыг авах юмсан гэдэг утгаар хийх юм бол угаасаа тоглолт гэдэг чинь өөрөө урлаг гэдэг чинь өөрөө өгөх шүү дээ. Тэгэхээр тэр өгөх сэтгэл хязгааргүй байж ээж дараагийн надад авах юм орчно гэж би боддог л доо. Урлаг тийм л өөрөө сайхан. Тэгэхээр миний 22 дуун дээр бүжиглээд би өөрийгөө тэгэл ингээл хөгжмийн сургууль хийнгүүтээ бүжгийн сургалтын дээр очиж бүжиглээ. Хоёр талд би гүйдэг байхгүй. Тэгэл бүжиг дэглээчийнхаа ажилд хамт оролцоод бүжиглэлт нь ийм байна гэд өөрөө найр болгон дээр оролцчихдаг. Тэгэнгүүтээ бус нөгөө тал руугаа оройн очоод дахиад хөгжмийн бэлтгэл дээр очоод нөгөө тал дээр нь очоод агаарын йогийнхаа бэлтгэлийг хийгээл нэгсэнтэй өөрийгөө их бол одоо илүү их бүтээлч байх гэж байгаа ухаан штэ. Тэгээ энийгээ сайн хийчих юм бол одоо үзэгчдэд энэ маань үнэхээр сайхан болно. Тоглолт маань үнэхээр гоё бол орсон хүн болго Ариунагийн тоглолт сайхан боллоо гэж хэлнэ гэтэл тэрийг л хүмүүс төрүүлэхийн тулд тэндээ хичээж хандчил өөрийгөө л зовоож байгаа л ажил юм л та. Тэр агаарын үзүүлбэрийг бэлдээд аваад ирсэн. Тэрийг хоёлоо үзүүлээд тэгээд ярив. За.
За. Энэ агаарын үзүүлбэрийг үзүүлэхэд та одоо аль хэр удаан бэлтгэл хийсэн? 4 жил юугаар сонгодог урлагийн Дашлав гэдэг багш байдгийг. Дашлав багштай 4 жил балетын бэлтгэл хийгээд балетын суурин дээрээс үндэслээд агаарын йогог циркийн багш аваад цирк дээр 2 сар хийсэн. Яг бол 4 жил балетын бэлтгэл маань надад их суур болсон. Би маань их зөөлөн. Тэг би нэлээд жин хассан. Тэг байнгын хилтэй байсан. 57 кг байсан. 57 кг байсан 10 жилийн өмнө шүү дээ. Тэг бэлтгэл дэндүү өндөр түвшинд байсан л та. Тэр үед бол дэндүү өндөр түвшинд байсан. Тэгээд барууны пинк гэдэг дуучин байдгийн. Пинк гэдэг миний одоо шүтдэг дуучин. Тэрний бичлэгийг MC Music Awards-аас үзээд тэгэнгүүтээ би тэр үед дандаа тэр балет мэйстрүүдтэй, циркийнхэнтэй хамтарч ажиллаж байсан учраас циркийн надаа гэдэг багшаас асуугаад надаа багшаа энэ пинкийн үзүүлбэрийг би Монголд үзүүлж болох уу гэдэхгүй юу? Болно шүү дээ Ариунаа чи балетын сурталтай юм чинь болно. Чиний би одоо дэндүү уяатан байгаа. Хэдэн сар хийх вэ? Би осоор авирахад миний гар дийлэх үү гэдэхгүй юу? Гэсэн чи гар чин дийлэн чиний 2 сар хийхэд болчихно гэд. Тэг өглөө болгон очоод нөгөө осоод дийлэхгүй, гар нь дийлэхгүй нэм жижигхэн гартаа. Тэгээ нөгөөдгөн цуцсан. Тэгэл тэрний гарахын төлөөс ингээл дээшээ хөлөө ингэж байгаа гараа. Тэр чинь нэг дээшээ газаа хит байсан би санахгүй байна. Ямар ч байсан бас өндөр овоо өндөр. Тухайд агаарын йога Монголд бас дэлгэрэг байжсэн учраас Монголын одоо бодоход хамгийн анхны агаарын йоганы л үзүүлбэр байсан. Тэр үед бид нар агаарын йогч гэж мэдчихгүй байсан. Одоо хараад энэ агаарын йог шүү дээ. Харин одоо яг тэгж байгаа. Та айдгүй юм уу тэнд? Айхгүй. Тэр хийгээд үзүүлэх л чухал. Тэгтээ тэр чинь эрсдэлтэй ганц л уяа байсан шүү дээ, тий. Яг хөө тэгэл тэнцвэртэй сургууль хийчихэд техникийг сайн мэдхэд болчихно л. Нөхөр чинь загнаг уу? Нууцаар хийсэн. Ер нь бол загнасан. За Ариунаа тоглолтын дээр ингээл илүү дутуу юм үзүүлдэг. Тэгэл ингээл 22 дуун дээр заавал өөрийгөө бүжиглүүлж хахаар зүгээр л бус дуучин шиг гараад ингээл нэг амт төгчмтэй сайхан дуулаад хүмүүс чамаа хүлээгээл аваад ингээд штэ яах гэж ингэж өөрийгөө зовоож идэх юм бэ гээл тэгжсэн. Тэгээ хамгийн гоё нь яасан гэж тэр агаарын йога дуусаад завсралдаг байхгүй юм тоглолт. Тэгсэн чи тэнд байгаа бүх хүмүүс судал Ариунаа хар гээл. Нөхрүүд нь бүгд тэгэл та нар одоо тор одоо гимнастик хийгээл бараг зөвхөн миний агаарын йогны л яриа болсон гээл дараа миний таньдаг болсон тааралцчаад бөө инээдэн болж байсан те Ариунаа бити ингэж өөрийгөө зовоо тэгж жагаад унчхул яах вэ? Ямар эсэлтэй алхам хийх гэж загнаж байсан. Дуучин хүнийг хизээж тэгэж цэрэгчин шиг тэгэж эргэлдэнэ гэж бодлоо. Яг хөтэ дэлхийд бол тийм үзүүлбэрүүдийг одоо асар их үзүүлж байна л да дуучид бол. Тэрнээс хойш манай дуучид үзүүлсэн үү тэрийг? За мэдхгүй би бас сайн мэдхгүй нөх сүүлийн тоглолт үзэх гэж бодоо. Одоо үзүүлэх байлгүй дээ залуучууд. Үзүүлж байгаа байлгүй дээ. За тэгэхээр 10 жилийн өмнө тийм тоглолт болсон. За одоо 10 жилийн дараа тэнгэр шиг бай тоглолт та нэг сюрприз үзүүлдэг хүн ямар сюрприз байгаа вэ? Ер нь би яг зүгээр юу гэж бодож байна гэхээр одоо бид нар чинь нэг имийг арай улс сууртайгаар агуулга талаас нь тэгээд нэг ингээд нэг миний нэг өөрөө нэг бодсон юм байгаад байгаа. Тэгэхээр илүү сюрприз гэхээс илүү тоглолтоо илүү чанарлаг тал руу болгоё гэж би бас бодож байгаа. Агаарын йога үзүүлчлээ. Зөндөө олон удаа нисээд үзчихлээ. Уг нь дотор нь онгоц оруулж болдог бол онгоц оруулах гэсэн чинь бас болдгүй юм байна. Тэр чинь битүү газар учраас унах магадлал ихтэйгээд тийм онгоц янз бүрийн сонио ачим зөндөө сонирхлоо. Ганцхан буян тухай маань хаб асуудал жоох хэцүү юм байна. Хаб гэдэг маань аюулгүй байдал. Жишээлбэл тий хөдөлмөрийн аюулгүй байдал. Тэгээ би тэр зориултын концертын зал биш учраас шоу одоо тэр перформанс зориулсан зал биш учраас тэнд янз бүрийн юмнууд хийх ямар ч боломжгүй юм бэл. Тэгээ зөвхөн би уяа татхад 100 м өндөр гэж юм л да. Тэгэхээр 100 м өндөр уяа хүн гараараа татлаа гэдэг аль хэр хурдтай явах уу? Дээр нь заавал аппарат эргүүлж ээж, зориултын юм эргүүлж ээж тэр маань явдаг гэж байгаа байхгүй. Тэгэхээр хаби асуудал маш хүнд учраас энэ удаагийн юм дээр бид нар агаар магаарын үзүүлбэр янз бүрийн юмнууд бол хийж болохгүй юм байлээ. Тэгээд бид нар UB Palace ч бас хийж болтгүй шүү дээ. Тэрийг би солийн төвөргөнд нэг хийжсэн, циркэд нэг хийжсэн юм байна. Тэгэхээр энэ юмнууд маань болохгүй учраас яг урлаг дуу хуур маань дэндүү олон зүйлээр чимэглэгдэж маш олон зүйлээр сайхан болгож болдог учраас сайхан болох ямар нөхцлүүд байна бид нар тэр нөхцлүүдийг нь харж байгаа. Жишээлбэл манай хөгжмийн найруулагч Болорхуу үнэхээр супер ажиллаж байгаа. Болорхууг бол би дэлхийн чиг хандлагын тийм хөгжмийн дууралтыг дэлхийн одууд яаж хөгжмийн найруулга дээр анхаарч байгааг би мань хүнд маш олон зүйлүүдийг үзүүлсэн. Бейонсе ямар байна, Селен Дион ямар байна. Энэ бүх одуудын хөгжмийн найруулгыг хардаа гэж байгаа. Тим жишгийн хөгжмийн найруулгыг жишээлбэл анх удаага Монголд бид нар тэр жишгт хүрэх гэж хөгжмийн найруулга дээр ажиллаж байгаа. 28 дууны хөгжмийн найруулга цоошноор шинжлэгдэж байгаа. Тэнгэр шиг бай тусгаар тогтнол хоёр бол нөгөө шинээр орж байгаа дуу учраас энэ 28 дууны хөгжмийн найруулга миний одоо сүүлийн 20-30 жил дуулсан хөгжмийн найруулгаар дуулагдахгүй.
яг тоглолтод зориулсан тэр шинэлэг хөгжмийн хариулгаар дуулагдаж байгаа. Тэгэхээр тоглолт маань үндсэндээ цоош нь болж гинэ гэсэн үг. Хэдэн дууд болох уу та? 30 дууд болно. Амьдаар уу? Амьдаар. Бүжигтэй. Нийтдээ нэг эхний хэсгээр 7 бүжиг. Гэхдээ эхний хэсгийн бүжиг бол залуучуудын хэсэг, 2 дугаар хэсэг мэргэжлийн бүжигчтэй, 3 дугаар хэсэг бол манайх зохиомжтой хэсэг байгаа. Ингээд нийтдээ нэг 15 дуун дээр бүжиглэх байхаа. Тий. Нийт одоо хүмүүст ингээд хийт болсон дуунуудаа бүгдийг нь оруулж чадж байгаа юу? Бүгдийг ууж чадчихээн. Тэгтээ нэг ойролцоогоор бас 30-40 дуу ороогүй. Жишээлбэл оюутнаас аялахгүй гэл зөндөө олон хүмүүс тэр дуугаа оруулахгүй юм уу? 37 дахь цагтлаа оруулахгүй юм уу? Улаан сарнаагаа оруулахгүй юм уу гэх. Тэгэхээр чин тоглолт маань та хамгийн гоё дуунуудаа гасаа эзэмш. Тэгээд наад айгүй гоё дуунууд улаан сарнаа оюутнаас аялгаа ороогүй. 37 дахь цагтал миний бороо гэл одоо ингээл тэл мартахгүй гэл зөндөө их гоё дуунууд байна л да. Тэл орохгүй байна. Үнэхээр ингээд би ганцаараа өөрөө тэр тоглолтыг нуруунд дээрээ бүтэн 3-4 цаг дуулна гэдэг чинь бас амаргүй шүү дээ. Урд нь халаалтын хамтлаг байхгүй. Барууны дууч дээдлэн цаг 30 минут нэг цаг 40 минут тоглолт гэж шүү дээ. Нодууд ч тийм өндөр хэмжээгээр 2-3 цаг дуулдаг байхгүй. Тэгэхээр Монголын дуучид бид нар бас овоо бас 2-3 цаг тайзан дээр дуулчихж байна. Би одоо барууны тоглолтод үзээрэй. Ер нь бол нэг цаг 30-аас 2-оос бол хэтэрдэггүй ш. Тэдний 18-9 дуулт дуулт. Би бүгдийг тоолж үзчихсэн л. Та тэгэхээр хэдэн дуу гинэ? Би 30 дуу дуул. Пөөх. Тэгээ хэдэн цаг дуулах нь вэ? 3 цагийн тоглолт элбэг болох байхаа. Тэгээд нөгөө тэр чин тоглолт маань хөгжмийн найруулгууд маань их уртсаж байгаа учраас 3 цаг хагас болох байхаа. Ганцхан удаа тоглоно. Ганцхан удаа тоглоно. 11 сарын 8. 11 сарын 8-нд. Монголын Улаанбаатар хотын 10 ч хүрэхгүй хувьдал тоглож байгаа ш. Тэгээ боддоо. Манай Улаанбаатар хот хэдэн үнэтэй билээ. Тэгэхээр Монголын зах зээл дэндүү ингээд бид нар ингээд том тоглолт хийхээр зардал нь бүр ингээд уран бүтээлчдийн маань зардал тэр тоглолтод орж иж байгаа 200 гаруй уран бүтээлчд ард талд ажиллаж байгаа хамгаалагч, мамгаалагч гэдэг энэ зөвхөн буян тухай дээр ажиллах хүмүүсүүдийн маань 500 гаруй авчлаа ш. Пөөх. Тэгэхэд бид нар бүтэн жил насаараа хөдөлмөрлөөд ажиллаад байр авах гад хүмүүсүүд ажилтдаг үстэй. Ажлаа хөдөлмөр хийгээд ингээд тийм хэмжээний байрны хэмжээний зардлын мөнгөийг бид нар гаргаж байна. Манай тоглолтын зардал бол маш өндөр зардал гарч байгаа. Юу 10 жилийн өмнөх соёлын төвөргөний зардал. Тэгэхдээ надад тэр нь чухал биш. Хамгийн гол нь эрслийг бид нар өөрсдөө үрж байгаа. Мэдээж бид нар шинэлэг сэтгэлгээгээр энэ урлагт бас урлагийн чиг хандлагыг бас нэг арай чанарын өндөр түвшинд хүргэж хэмсэн гэдэг тэр чиг хандлагаар зүрх сэтгэлээрээ бүтээлч сэтгэлгээгээр шин баг бүрдүүлж ажиллаж байгаа учраас тэрэнд бол нэг яахгүй байх. Харамсахгүй байгаа. Ингэчээж л урлаг хөгжин. Тэгэхгүй бол бид нар ус төрөөс юм уу эсвэл хин нэгэн одоо соёлын яамнаас ч юм уу бид тоглолтоо их чинь та нар мөнгө өг. Эсвэл одоо хин нэгэн дорж дулмаагаас ч чи надад мөнгө өг гэдэг юм бол урлаг хөгжихгүй шүү дээ. Тэгэхээр эслийг бид нар өөрсдөө өрөөл. Та ер нь спонсор авдаггүй дуу чинь тий. За авдаггүй ч гэж олддоггүй шүү дээ. Яагаад? Мэдхгүй тэгээ ер нь санд олдохгүй байх хэрэг ч одоо. Спонсор бол нэг тийм жоохон би бол сая маркетинг зарагтай бүхэл хүмүүсээ явуулж үзлээ. Ер нь спонсор бол нэгдүгээр залхацсан байдаг юм уу? Урлагийн хүн болгон дандаа мөнгө гуйсаар байгаад залхаацсан байдаг юм уу? Эсвэл энийг бас нэг жоохон өөр юмруу оруулах хэрэгтэй юм шиг надад санагдсан. Энэ урлагийг ивентэтгэж байгаа хүмүүсүүд нь урлагийн зөв бодлогыг хөгжлийг дэмжиж байгаа хүмүүсүүдийг одоо яах хэрэгтэй байдгийг те. Ашил минийхийг бол номин хойлдонг ивентэтгэжээр орж иж байгаа. Тэгээ миний хань өөрөө дэмжиж байгаа. Тэгээ бас зөвхөн хамтран ажиллаж байгаа бол байгууллагууд байгаа. Гэхдээ бүгд л салин мөнгө аваад явж байгаа. Яг ивентэтгэжээр бол номин хойлдог. Миний ханы өөрийн ноёд групп хоёр очиж байгаа да. Тэгээ бид өөрсдийнхөө хүчээр л энийг босгож байна. Хин нэгнээс бид нар тэдэн сая төгрөг өгөөч, хэдэн сая төгрөг өгөөч явж утсан олдохгүй юм бэл. 21-ийн тоглолт бол нэхэр нэг юм шин сони юм болох гэж байгаа юм шиг юм мэдрэмж төрөөд идэг байхгүй. Нэг л нэг тийм өөр юм болно гэл. Жил болгон л одоо сар болгон л өдрөл болгон л ямар нэгэн дуу чин тоглолт хийж л байдаг. Тэр бол нэг шин юм биш. Гэтэл ингээл 21-ийн тоглолт бол нэхэр нэг тийм юм ингээл хэлдэг. Тэр тоглолтын хэвлийн баг хурал за тэр нөө промошн өдрөл үнэхээр гоё болсон байна. Баярлалаа. Танаа баг бол сайн ажиллаж, их олон хүн ажиллаж байгаа юм байна тийм. Сайн ажиллаж байгаа залуучд. За анх Т.Ариунаа Болгоорын дээд сургууль төгсөөд орж ирээл Монголд гинт тесрэлт хийсэн. Бид нар нөгөө социализмын үеэс шилжчихсэн байсан ч гэсэн ер нь нэг тиймэрхүү л явж исэн үе. Гинт Т.Ариунаа гэж гараад бут авлаа. За Т.Ариунаагийн одоо хамгийн одоо имиж болсон дуу бол нөгөө утасны дугаар. Утасны шин дугаар тий. Тэгээ гранж стилээр хийжсэн. Тий. Тэр их гоё дуу болсон. Тэр хэсгийг нэг үзэгчдэд хоёулаа сануулах үднээс тавиадах.
Болгарын консерваторийг төгссөн мэрэгжлийн дуучин. Тэрээр анхны цомгоороо нэрлсэн Paris #1 бие даасан тоглолтоо 1996 онд хийжээ. За тэр цагт Эрос Ариунаа гэдэг тодтолтой гарч ирсэн хүн одоо таныг яагаад ч Эрос Ариунаа гэж ирсэн? Яаж хэлээд яаж чад болдгоо. Тэгэхээр энэ бол одоо уран бүтээлийн төлөвшил юм уу, хувирал юм уу? Одоо юу байх вэ? Аль аль нь. Хүн дандаа нэг байранда байдаггүй. Мэдээж хэрэг хувь хүний хөгжил, хүний дотоод сэтгэлгээний хөгжил, хүнийг ертөнцийн хүсэл тэнд чинь олон үзлүүд байна л да. Энэ үзлүүд маань цаг хугацааны явцад өөрчлөгдөж байдаг. Тэгтээ өөрчлөгддөг ч хүмүүс байдаг. Илжигний чихэнд ус исэн чадах, алт исэн чадах яг л байгаараа л байдаг хүмүүсүүд байдаг шүү дээ. Яг л тэр үеийнхаараа байдаг, тийм сэтгэлгээгээр явдаг, зогссон хүмүүс ч бас байдаг л да. Зөв миний хувьд бол би тийм байхыг бол хичээдэггүй. За мэдээж хэрэг тухайд Эрос #1 гэдэг тоглолт хийжсэн. Европын боловсролыг эзэмсэж ирчээд тэр үед би ийм л зүйлийг нэвтрүүлэх хэрэгтэй юм байна гэдэг тэр үзэл бодолтой маш хатуу чанга байсан учраас тэрийг магадгүй дэлгэрүүлж чадсан. Дараагийнх дээр нь өөрчлөгдөөд гэр бүлтэй боллоо, хань ижилтэй боллоо. Ариун сэтгэл сан гэдэг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн сан байгууллаа. Тэгэд нийгэм рүү орж ирж байна. Нийгмийн сайн сайхны төлөө, хүмүүсүүдийн төлөө бусдад туслуул бас ингэх ёстой юм байна гэдэг тийм одоо нөгөө нэгсэндээ иргэнийхээ үргийг те энэ би ганцхан эмэгтэй айл гэрийн эзэгтэй байхаас гадна бусад хүүхдүүд рүү би бас анхаарлаа хандуулах хэрэгтэй юм байна гэдэг ийм үйл ажиллагаар орж ижих би Эрос #1 ч гэдэг юм уу би тийм одоо байдлаар бас урлаг тандж болохгүй учраас төлөвшөх хэрэгтэй болсон байх л та. Ер нь Эрос #1 гэдэг аль хэр урт хугацаагаар явсан мөлий? 1900 удаагүй. Би 96 онд анхны цомгоо гаргаад 97 онд яваад миний 2 дахь цомог зөвхөн чиний тухай гэдэг. Ер нь цомгууд араас тэгэл тоглолтоо болоод хантайгаа 1997 онд танилцаад тэгэл 98 онд бид хоёр чинь ариун сэтгэл сангаа байгуулаад 2000 онд дараагийн тоглолтод жоохон паузтай болсон юм байна. 2000 онд миний чимээ цомог гарчихсан. Тэгэхээр та Эрос хадагтай бэжиг чадсан уу? Чадаагүй. Яг үнийг хэлэхэд утасны дугаар дуулаад Эрос гэдэг нэрийг авсан шүү дээ. Яг үнийг хэлэхэд тий. Тэгээд тэр маань их Эрос ч байж харагдаач тий баллаа. Тийм юм бас байгаагүй. Яа харахгүй шинэлэг. Миний өөрийн шинж чанар бол нэг тийм хүн биш. Би ч нэг тийм хатуу, зарчимч, хэлийг гэсэн юм шулуу. Яг мөн чанар маань бол Тэгэхээр өөрөө. би танаас ингэж асуух гэдэг байгаа байхгүй юу? Буян дорж гэдэг хүнээс өөр эр хүнтэй холбогдож үзээгүй Эрос хадагтай байд юм уу? Дэлхийд байна уу? Ядаж 2 3 залуучууд байгаагүй. Гэхдээ ерөөсөө харин миний өөрийн л дотор хүн тийм. Ер нь нэг юмтай үнэнч тэрэндээ тэгээд ийм ээж маань тийм хүн байсан. Ижи маань бол гайхамшигтай эмэгтэй байсан. 5 хүүхд төрүүлсэн. Тэг яг л нэг хүнтэй үнэнч байсан. Их тийм сайхан. Ижигээ бид нар ял тэр тал дээр зөө дуураас ерөөсөө л үнэнч. Тэгэхээр би танаас ингэж нууц амрагын тухай ер нь юу гэж боддог вэ? Нууц амрагын тухай би дуулж байсан. Урлагт бол бид нар ямар сэдвээр дуулж болно л да. Чамайг баяртай гэж хэлж чадахгүй гэдэг дуу дуулж байсан. Тэр дуу бол нууц амрагын дунд асар их модонд орсон шүү. Супер хит болж байсан дуу шүү дээ. Тэр чинь 96 онд гарч ирсэн. Манай гончгийн жагаахын зохиосон дуу. Чамайг баяртай гэж би хэлж чадахгүй хаа гэдэг бүр тэрээ тухай бүр гоё онгойч байдаг. Нэг олонний танил нэг мундаг улсын хурлын гишүүн хүн гэртээ сонсч байсан чинь чамайг баяртай гэж хэлж чадахгүй дог сонсч байсан чинь эхнэр нь орж ирээд чи яахлаараа ариун хагийн чамайг баяртай гэж хэлэхгүй дуулдаг байлаа гэлсэн чи дараа нь эхнэр нь сонссон сууж байсан гэдэг. Нэг хөөх юм ярьс нэг тийм хөөх бас нэг тийм гоё тийм шүм байдаг юм а байдаг. Тэг би бол тэр нууц амрагын талаарх бодлыг бол энийг бид нар бол арилгаж чадахгүй. Энэ бол хүнтэй л холбоотой асуудал. Тухайн хүний өөрийн хувь хүний хүмүүжил, төлөвшил, ёс зүй энэ хувь хүнтэй холбоотой асуудал учраас би энийг тийм байх ёстой, энэ хүн тийхгүй байх ёстой гэдэг юм бол хийж чадахгүй. Тэгтээ нэг гайхамшигтай үг гэдгийг Хэзэн Чингис хааны хэлсэн. Эм садрал бол төр садрална гэж үгдэг байхгүй. Тэгэхээр би бол хүн сүнсэндээ за гадах махан биеийн садар байсан ч сүнсэндээ бас садар самуун байж болохгүй гэж бас хэлэх дуртай. Тэгэхээр энэ сүнс нь өөрөө согтуу шиг садар самуун ийм үйл явдал чинь нийгмийг хөгжлийг хамгийн их гацааж байгаа зүйл байхгүй. Тэгэхээр би өөрөө тийм садар самуун тэгэл одоо яадгийн эдгийн нэг ийм зугаа зингэл наадам ийм юмд бол ер нь бол жоох хязгаарладаг өөрийгөө. Нэгэнт миний урлагийн ажил орой болгон дандаа хурим найр одоо дандаа баяр жаргал тийм юм дээр дуулдаг учраас өөрөө тэрэндээ бас жоох тийм залхсан. Тэгэхээр надад өөртөө илүү цаг гаргаж номоо унших, өөрийгөө хөгжүүлэх, өөр дотоод хүндээ хөгжүүлэх ямар цаг зав байна? Тэр дотоод тэр зөв муу зуршлаа арилгах ямар юм байна? Тэрнтэйгээ л илүү би ажиллахыг хүсдэг.
За нийгэм ер нь их жоохон зэрлэгшээд за ёс суртахуун бол нэлээд алдагдсан байдалтай байгаа. Энийг бол хүн болго хэлэх байх. Охид маанч эмэгтэй хүн шиг, их хүн шиг байх нь алдагдаал, эрчүүд маанч эрчүүд байх нь алдагдаал, эмэгтэйлэг бол нэг юм нийгэм нэг л тийм сонирн байгаад байгаа байхгүй юу? Энэ үед та одоо пенүүдтэй таныг сонсдог, таныг шүтэн биширдэг хүмүүс ер нь юу гэж хэлмээр санагддаг вэ? Яг уу том сэдвэлтэй энэ бол үнэхээр том сэдв. Зүгээр би өөрийнхөө амьдралаас үүдэлтэйгээр хэлье гэж бодож байна. Энэ илүү надаа юу мэдэрсэн, юу ойлгосон гэдгээр хэлье гэж бодож байна л да. Одоо шил гэр бүл эмэгтэйчүүд гэж ярьж байна тийм ээ. Тэгэл одоо залуучууд маань маш их хуримлж байна. Сайхан хурим их хийж байна. Тэгэл зарим нь ингээл салаал ингэж шүү дээ. Ахил бид нар амьдралын бүхий л мэдээж асуудалгүй юм гэж. Өдөр болгон бид нар асуудалтай тулгарна. Бид нар асуудлаа яаж шийдэх үү гэдэг дээр бид нар гаргалгаа гаргаж чаддгүй. Тэр гаргалгааны юунтай байдаг гэхээр жишээл миний гэр бүлийн асуудал дээр харахад бол бид нар ерөөсөө би энийг сонсож чаддаг. Сонсдог. Чи тэгсэн чинь би ингэсэн, би тэгсэн чинь тийм гэсэн гэд эсвэл нөгөө хадмынхаа талын гэр бүл рүү ороо явцдаг. Эсвэл танаа дүү манай ахын дүүс эсвэл чиний хийсэн юм чи гэсэн гэд хизээч би энийг хүлээн зөвшөөрч чаддгүй байгаагаар нь. Энэ хамгийн нэгдүгээр асуудал. Одоо бид нар ч гэсэн бас гэр бүл дээр анх гэр бүлтэй болол ингэвтэй хоёр талаас ирсэн нэг нөхөртэй нөхөр маань Сэлэнгээс ирсэн би нэг Улаанбаатарын нэг айлын 5 хүүхэдтэй айлын том эрх дураараа охин тэ аавдаа эрхэлдэг ээжтэй эрхэлдэг тийм охин байлаа ш гадаад боловсрал эзэмссэн манай нөхөр болохоор 12 хүүхэдтэй айлын яг голынх нь. Тэгэхээр бид хоёр чи амьдралын харах үзэг тис хоёр. Миний хүн болохоор миний ханчин болохоор өөрөө тэр гэрүүлээ тэл дахиагаа тэр бүх юмаа өөртөө ажиллаа хийдэг те бүх юмаа гэдэг айлын тийм амьдралаа сургаж гарчсан тийм хүүхэд. Би ч нь болохоор айлын 5 хүүхэд айлын мөртлөөс яг л хүүхэд байхасаа л урлагийн амьдралаар явцсан. Амьдралын тэр цаад гизүү хүн дэмийг мэдхгүй ийм хоёр хүн орж иж байгаа юм чинь мэдээж хэрэг янз бүрийн ихний хэдэн жилүүдэд болно ш. Тэгэхээр бид нар тэрийг л ерөөсөө энэ бид нар эр хүнийг бид нар байгаагаар хүлээн зөвшөөрч харж чаддгүй. Яагад бол эр хүнийг яг өөртөөгөө адилхан байх хэрэгтэй гэдэг тэр шаардлагыг тавьдаг хамгийн буруу байдаг. Чи над шиг байх хэрэгтэй гэдэг шаардлагыг тавьдаг. Би ийм зарчимч учраас, би тийм учраас, би тийм гэр бүл төссөн учраас, би тэгсэн учраас гэд ингээд ерөөсөө тэр манай гэр бүл болдог хамгийн том асуудал юм болов уу гэж боддог. Тэгээ би одоо ингээд энэ он жилүүдэд хараад ингээд эрэгтэй хүмүүс их айгүй амархан шүү дээ. Амархан гэдэг нь би тэдний зүрх сэтгэлийг нь бид нар хатуу байлгаж болдгоо юм бэл. Бид нар ерөөсөө энэ эр хүний зүрх сэтгэлийг бацчдаг учраас тэр хүнийг бид нар ингэж хүлээсэн тийгээ гав гинчэнд ингээд зааганд оруулцдаг. Гэтэл тэр хүн нэг ивээ зөөллөөд эр хүнийг хөөргөөд тэр алдааг нь ивээр ингэж зөөлөж хилээд тэр эмэгтэй хүний нэг тийм мэрэгэн ухаан нэг бид нар гаргах юм бол гэр бүл бол хамгийн гол хэрүүлэг хийдэг хүмүүсүүд эмэгтэй хүмүүсүүд л байдаг шүү. Ер нь эмэгтэй хүн л учир байна. Эмэгтэй хүнд хамгийн учир байдаг. Эрэгтэй хүн бол зөв зүгээр байж байгаа маргаш эмэгтэйчүүдэд ер нь тийм эмэгтэйчүүд ингээд зөв зүгээр байж хахад гэж ойрлол тэгдэг эрэгтэй хүн байхгүй байх гэж бодож байна. Тэгээ чи яста тэнийг мангараа гэж за мэдээж хэрэг бол хүчирхийлэгчийг хэн илүү хийдэг вэ? За ер нь бол их эмэгтэйчүүд байдаг шүү. Тэр чи ямар хүчирхийлэл байх вэ гэж үгийн хүчирхийлэл те бодлын хүчирхийлэл те тэр чин тэгээд ингээ янз бүрийн хүчирхийллүүд бид нар ингээд ахад тэр хүний чи идээд идэг байхгүй. Тэгэхээр бид нар өөрсөндөө тэр зүрх сэтгэлтэй гэр бүлийг амар амгалан байлгах энэ гэр бүлийн тэр нарийн тэр үр хүүхдийн асуудлыг нөхрийн асуудлыг гүцээс яг их эзэн Чингисийг хааныг харах юм бол хэд их нүднэл зохицуулж ирсэн шүү дээ. Энийг бид нар бас нэг хараад үзчих ёстой. Бүртээ хатан тий тэр олон хаттууд яаж тэрийг зөөлүүлж ер нь их Монгол улсыг хаттан л зохицуулжсэн. Бэрээ хүлээж авсан нь хоёр хүү хүнтэй суусан. Миний хоёр хүү хоёулаа найз охтуудтай сайхан үргэж байна. Одоо үргээд ингэ явж байгаа. Том хүү маань бас нэг хөөрхөн дуучин охин сэтгүүлч охинтой үргэж байгаа. Зүгээр хайлт юм байна. Би ч өөрөө их хүн учраас хоёр хүүтэй хоёр хүү маань охтууд дагуулад ороод ирэхээр би л бол энэ нэлээд тийм охтуудыг хараад сайхан санагдчих. Миний хүүг хайрлсан охтууд гэж бодохоор сайхан л. Хайлал. Одоогоор яг албан ёсны бол болцсон юм алга. Гэхдээ баг нь бол нэлээд сериосны байгаа. Одоо нэлээд бүр одоо ингээд бүр одоо айлдчаад ингээд суучих юм байна шүү дээ. Залуучууд ч ерөөсөө ер нь тэгэл ерөөсөө охтууд хараад явчих тийм шүү хүүхэд ч. Тэ
Тэгээ би чи хөөе миний хөө ээж нь энд байна гэл тэгээд эдэр маань тэгэл ерөөсө тэнд очиад хадам гачдаг юм байна дөө энэ хөгөөд ч ерөөс. Хөгөөд авчрахгүй өөрөө яваад тэгэл ээж гэл тэнд ээж дээр нэг хэрэг болохоор л орж ирнэ штэ эдэр ч. Үгүй ер хөгөөд л тийм л байдаг юм байна те. Ээж ямар үед хэрэгтэй. Ээж гэл ороод ирвэл ойлгомжтой штэ. За 16 нас дооныг ингээд таны багын зургаар ингээд клипжүүлээд хөрхөө жижиг бэлдсэн байгаа. За тэрийг үзүүлээд асуултаа 50 за найруулагч өгч. За энэ дууг бол та сурагчийн форумтай дуулж байгааг монголчууд бүгдээрээ мэддэг. За модноос гардаггүй. Гар сая манайхын энэ маркетингийн албанд дууг тавьсан чинь тэр үеийн хүмүүсүүдийн дурсамж ямар хүчтэй байдаг юм бэ? Харин тий. Тэгэхээр нийгэм тэр үед их цэвэр байсан те бүх юм. Хүмүүсүүд маань олон FM байхгүй, замын төгжрөл гэж байхгүй. Нэг л Монголын радио, нэг л телевиз байсан шүү дээ те. Тэгсэн чи тэр бүр одоо баг 300 мянга үзчихлээ шүү дээ. Харин тэр дуу ерөөсөө модноос гарахгүй. Бүр яс. Тэгэхээр манай 80-аад оныхан тэр үеийн 10 жилийн төгсөгч нар үнэхээр энэ тэр дурсамжийнхан тэр юм гүн байгаа үстэй тэр бүр маш гүн байгаа байхгүй юу тий. Таны анхны клип чи ямар нэртэй лээ? Аав чи спонсорлсон гэдэг үү? Миний аав спонсорлсон Намасаа хайр гэдэг клип. Аа маань нэг тийм ориглон хүн биш. Ерөөс юмыг дэмждэг болно бүтэн яг би. Одоо би аавгаал доороос нэг тийм нүдэн гялцаал хурдан хурдан яриад тэгээд нөгөө юу төмөр дарга гэд манай авч амтахгүй солгоо төмөр гэд дургуун өргөсөөнө нэг зохиол та нар инг гэдэг их тийм зарчимч хүн байсан л та. Аав чи хаана ажилласан? Аав материал техник хамгааллын баазад насаараа баазын дарга гэсэн 22 жил баазын дарга гэсэн хүн. Улсын материал техник хамгааллын баазын даргаар 22 жил ажилласан. Яг л дарга хүн байсан. Төрцсөн дарга хүн байсан да. Та аавыгаа амьсгал хураахад тайзан дээр дуулж исэн гэж би сонссон л доо. Тэгээ тэр тухай ярил танд хэцүү юу? Тэг 2001 онд нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн элч дуучин болцоход тэгээд нарны хаан хүүхдүүдгээ тоглолтоо хийсэн. Хүүхдүүдийн дунд. Тэгээ би л өөрөө л бас санаачлал хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг энэ хүмүүс тоохгүй маа. Тэр хүүхдүүдийг энэ хамтарсан тоглолт хийгээд тэгээд яг эрүүл хүүхдүүдтэй. Ингээд эдрийг ингээ хооронд нь зааг гаргахгүйгээр бүх хөгжлийн бэрхшээлтэй тэр сургуулиудын цэцэрлэгийн хүүхдүүдийг оролцуулаад нэг 200 гаруй хүүхдүүдийг цуглуулад тэгээд энгийн хүүхдүүдтэй хамтарсан тийм тоглолтыг нэгдсэн үндэсний байгууллагын ивэлд ор хийчихсэн хүүхдийн сангийн. Тэгээд тэр тоглолтоо ихэд аа маань 7 удаа хагалгаанд орсон. Тэгээд тэрнээс хойш аа маань нэг 10 жил гайгүй яваад тэгээ ээжийг маань өнгөрсний дараа аав маань нэг илгэн усаар дүүрээд байна гэдэг эмчнэр тэгээд ер нь аав нь жоохон найдваргүйтэй гэд. Тэгэл явахдаа би нөө залууч вэж тэр болгоныг тоохгүй. Тэгээ хүн юу гэж боддгоо гэхээр би нэг л тухайн үедээ би бас л амьдралын бас нарийн юм мэдэхгүй л тийм л явж исэн нөхөр байхгүй. Тэгээд юу гэжсэн гэхээр аава би буйны ажил хийж байгаа юм чи. Одоо буйны гэдэг маань энийг одоо буйны гэдэг хэлээд дээ штэ. Би сан ажиллуулж гин. Тэгээ нүүбийн хүүхдийн сангийн элч дуучин би олон хүүхдүүд тусалж байгаа учраас миний аав өгөхгүй. Гэт одоо тэрийгээ би аавгаа өгөхгүйгээ бодоод явж исэн байх. Тэгээ аа маань тэгээд би тоглолт болохоос өмнө аав дээр очиод эмчнэр надад хэлсэн. За Ариунаа минь аав чинь тоглолтыг дуусал ер нь тэсгүй шүү гэд. Тэхгүй юу. Тэгэхээр би итгээг байхгүй. Тэгээ аав дээр ороод аваа охин одоо нарны хүүхдүүд тоглолтоо их гэж зөндөө олон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд ирж байгаа. Энэ тоглолт маань дандаа хүүхдүүд оролцож байгаа. Үзэгчд нь бас хүүхдүүд. Тэгэхээр энэ тоглолт нь одоо аваа охин нэг 2 цаг болчоод хүрээд ирнэ. Тэгээ та аваа хүч болохгүй шүү гэд би аавд хэлсэн. Тэгсэн чи аав нь охиныхаа ажил өгөхгүй. Аав зөв зүгээр. Тэгээ би хэлэхдээ юу гэсэн гэж аава би буйны тоглолт хийж байгаа юм чи та өгөхгүй гэд би гараа авчихсан. Тэгээ тийм гинэн цайлган. Тэгээд би аавгаа өгөхгүй л гэж бодоод яасан чинь бууя тоглолтын дундуур ханьман тоглолтын дундуур нөгөө хөтлж байгаа хүнд нь хэллээд аав нь өнгөрөх гээд байна гинэ Ариунаа хурдл тоглолтоо хурдан дуусгах гэж хэлгээд тэгэхгүй.
Тэгэл би чинь нөгөө надад хэлэхээр нь итгэхгүй. Тэгэл яг одоо тэр бичлэг харангуут энэ дээр ингээд өвчийцэн бүр ингээ энэ дээр хамаг хөмсгөө зангидсан. Уг нь бол аав руугаа яриад байгаа хэрнээсээ тэр хүүхдүүд миний аав өнгөрөх чинь би одоо тоглолтоо дуусгах гэж байна гэдээ хэлж болохгүй шүү дээ. Тэгэл тоглолт дуусаад яаж явснаа мэддэг. Жолоочтойгоо хоёлаа аа маань 3 дугаар эмнэлэгт байсан. Тэгэл ерөөс галцсуус солиотой юм шиг бараг л зам ам сүрж явсан баха. Тэгэл солиотой юм шиг очиод аавыгаа очиод яасан чинь аав хүчээр нэг амьсгал хийсэн байдаг. Тэгтээ би тэрийг сүулт мэдсэн л дээ. Тэг би ааваа өөхөг байх гэж утсан л да. Тэгсэн чинь аппаратын хүчээр хийгээд ингээ аав маань бол айл эрт өнгөрсөн. Зүгээр намааг ирэхэд намаа хуурж байгаа л нэг тийм юм болсон юм билээ л дээ. Тэгээд шууд аппаратын намааг ирээл за ааваа охин нэрлээ гэлдэгсэн чинь аав өнгөрцөн гэлдэгсэн. Аппаратын салгаал тэгэл нэг тийм л юм болчихсон. Ижимэн дэргэд байвал жаргалтай гэдэг дууг та ээждээ зориулж туулсан уу? Өнгөрснийх нь хойнд дуулсан уу? Эсвэл бас л ээжийн өнгөрөхөөс нэг чимэн тоол бас их удаан дуушиж гарсан юм аа. Тэгэл ээж маань уучлаарай би уйлчлаа. Ээж маань юу гэсэн? За Ариунаа маань ээж нь энэ тоглолтыг ч хүлээж чадахгүй юм байна дөө. Миний охин тоглолт ч одоо ер нь болох болж байгаа юу гэлдэгсэн. Тэгээ би ээж тоглолт одоо сарын дараа л боллоо гэл. Тэгэл 2 сарын дараа гэсэн юм байна. Тэгээд би ээжтэй хэлээд тэгээ би балхаа ах гүр ах хоёр дээр уулзаад би нэг ижидээ зориулаад нэг дуу гаргамаар байна. Ээж маань би юм уу байна гэл гүр ах үгийн зохиогоол балхаа хаян зохиогоол. Тэгээ тэр үед бол маягтфон байсан. Маягтфон дээр дууга бичсэн дуулчихсан. Бас л ээжээ дээр очиод тэгэл би чинь дууга сонсгосон чи ээжээ маань тэр дууг сонсоод уйлал. Тэгээ ээж тэгжсэн. Стаа сайхан дуулсан байна минийхөө. Ээжийн байл жаргалтай гэдэг. Тэгээ би ээжтэй юу хэлсэн гэхээр ээжээ энэ дууг та сонссон юм чинь ээжээ би тань зориулж хийж байгаа. Та урт наслах хэрэгтэй шүү. Би таныг урт наслаасаа охиныхаа хажууд байгаасаа гэдэг энэ дуу зохиолгосон юм аа гэд ээжигаа л бас урт наслуулах гэж л өгж байгаа дөө. Тэгээ би юу гэж утсан гэхээр энэ олон ээжид авшиг өгсөн дөө гэж утдаг. Ерөөлтөө дуултаа. Тэгэхээр миний ээжээр гарч ирсэн энэ сайхан дуу ээжидээ зориулсан дуу маань дараа ижи болгоны ижидээ зориулсан хүүхдүүд болгоныхын дуу болж чадсан дуу. Одоо болтол ингээл энэ дуу маань олон жил дуулагтаал явж байна. Энэ хамгийн сайхан арга хэмжээнд дээр энэ дуу дуулагдчих. Тэгэхээр хүн тийм л юмд хуурцдаг юм байлээ. Би тэр үед бас залуу байхдаа тэрийг мэддэггүй байж. Тэгээ одоо бодоход хорвоогийн жам, ертөнцийн жамын тухай ойлголт ухаарал байгаагүй л байсан баг. Тэр дууг дуулахдаа хоолойг нь дахиж өөрчилж өөрөө шинжилж дуулаагүй. Яг л тэр чигээрэл байгаа тий. Тэгээд клип нь байдаг байсан. Уг нь би ээжигээ оруулаад нэг клип хийдэг байсан. Тэгээд тэр клип маач байхгүй. Тэгээд клиптайгаа тэгээд тэр дуу маань дахиж олдоогүй. Одоо надад гацхаа хоолойны бичлэг л үлдсэн. Хамгийн сүүлд одоо дуулж хийт болсон хорвоог дүргэж дэргэд минь байгаараа гэдэг нэг ханийн тухай маш гоё дуу байна. Яруу найрагч цоодлын хулан та хоёрын хамтарсан. Энэ дууны түүхийг та ярьж өгч болох уу? Яаж бүтсэн юм бэ? Хулан бит хоёрын хайрлахын цаан дуу 1997 онд хийгдсэн. Бундан зүрх, нандин учрал, хорвоог дүргэж дэргэд байгаараа сайн байна уу санаандгүй хонгор минь цасаа илгүү гэд. Бид хоёроос олон дуун дээр хамтарч ажилласан. Ер нь Монголын яруу найрагчдаас хамгийн их олон дуун дээр хамтарч ажилласан яруу найрагч бол цоодлын хулан бит хоёр. Бит хоёр илүү их тэр одоо нэг тэр дуу хийх ерөөлтөө хамтарч ажиллах тэмчтэн барилгатай тийм хоёр уран бүтээлч юм шиг байна. Тэр нь дандаа балхачаавын дуунууд, харангийн чукагийн дуунууд байдаг л та. Ер нь бол аян хийдэг болсод тий. Тэгээд тэр маань бүгд яг хүмүүсүүдийн зүрх сэтгэлд одоо л ихшгэлдэг дуунууд. Тэр дурсамжтай хамт. Тэгэхээр нандин учрал бол одоогоос баг 4 онд бүтсэн дуу штэ. 2004 онд нандин учрал маань бүтчихсэн. Нэг залуу гэрвэл эхнэр нь нөхрийнхөө төрсөн өдөрт зориулж тэр дуу бүтээжсэн баг. Тэгээд тэр дуу бүтээд нөхөртөө зориулаад намайг сонгоод яруу найрагч ийм юм хүн бай гэдгийг би өөрөө сонгоод ингээд энэ дуу төрж ирсэн. Тэгээ энэ дуу маань тэр одоо хандаа зориулж бүтчихсэн нандин учрал дуу. Хоёр дахь дуу болохоор би бас яг цоодлын хуланд яриалсан хулан минь. Нандин учралаас хойш дуу байхгүй болчлаа. Хоёул одоо нэг сайхан ханийн тухай дуу хийя гэд. Хуланч бас хэлчихсэн. Хоёулаа сайхан ханийн тухай дуу хий та гэд. Тэгээ хулангийн маань ч бас гэр бүлийн хүн өвдсөн. Тэгээд миний гэр бүл бас ингээл янз бүрийн нийгмийн янз бүрийн нас болж бид бас ингээл янз бүрийн мөгзөө туулаад явж исэн тэр цаг үе. Тэгээ амьдралаас үүдэлтэй. Ерөөсөн амьдралаас үүдэлтэй. Би юуг олж харсан гэхээр ерөөсөн хүний амьдрал гэр бүлийн энэ амьдрал Монголын тусгаар тогтнолын хамгийн үнэт зүйлийн нэг бол гэр бүл байхгүй. Гэр бүл байж Монгол улсын тусгаар тогтнол бат бөх оршин. Энэ арга бэлэг гэдэг хоёр юм байхгүй бол яах вэ? Тэгээ монголоор дөрөн салцсан хүүхнүүд эсвэл монголоор дөрөн ганц бие хүүхнүүд байна гэд Монгол улсыгаа бодоод үзтээ.
энэ тэгэхээр ямар уйтай вэ те ганцаараа амьдрна гэдэг бол те мэдээж тийм амьдралтай бас зөндөө ба. Гэхдээ энэ гэр бүлийг бүрэн бүтэн байлгах гэдэг бол өөрөө энэ том бодлого байх хэвээр. Өрх гэрийн бодлого тийм ээ. Улс их орны бодлого. Энэ дээр яах уу гэдэг дээр бид нар маш том бодлоготой байх хэвээр. Аль дотроо. Тэгээ энэ зүйлийг би хараад ер нь энэ гэр бүл бүтэн байх хэвээр. Энэ гэр бүлийг бүтэн байлгахад бид нар өрөөж дуулж явах хэвээр юм байна. Үгэндээ оршоож байх хэвээр юм байна. Дуу хүртэл өөрөө бэлэг дэмбэрэлтэй байх хэвээр юм байна гэд ийм зүйлийг одоо цоотлын хулан маань үнэхээр үгийг ямар тийм мянцсан ухаанаар яг тэр ихнэр хүний тэр гэр эмэгтэй хүний ухаанаар бодож хийсэн бай тээ. Тэгээ ерөнхийдөө санаагаа нэг ийм байвал зүгээр гэдэгжсэн. Одоо бол тэр хамгийн чиний эзгүүд бид самсыг чинь дэрлэж унддаг. Ийм л дотнолхон үнэрийг хинээс ч бий олохгүй гэд ямар өнөхтэй байсан. Үнэхээр гоё. Бүр яг үнэн үгийг хэлж байгаа байхгүй. Би өөрөө тэрийг амьдралаараа туулсан юм чи мэдэн шүү. Самцны үнэр арилаад байхгүй болоод дахиад нөхрийнхээ самцны үнэрийг би үнэр нь байна уу гэд өөр самцыг ухаж авчирж байгаад би дэрэн доороо хийж унтчихсэн надаа байх шүү дээ. 1.5 жил би тэгж нөхрийн маань хороод хэлмэгдүүлж ирсэн үед би тэгж тэрийг самцын дэрлээд унтчихсан байхгүй. Тэр таны нөхрийг хэлмэгдүүлэх ажиллагаа бараг 6 жил 7 жил үргэлжилсэн. 7 жил тий. Тэгээ сая одоо дээчүг цагаатглаа. Дээчүг цагаатглаа. Тэгтээ бид нар одоо юм манаас яг эцлээ дуусаагүй. Энэ хооронд хүний амьдралыг ямар их балалва. Ямар их гуйныг одоо нулимс үгвэ. Ямар их он жилүүд алдагдва. Дээрээс нь хэвлэл мэдээллийн ямар их доромжилва тий. Би бол таныг хамгийн их зовлон үзсэн дуучин гэж боддөө шүү дээ. Яг би энд юу гэж хэлсэн хэрэг бидний дуу байх шалтгаан бол бодорс бидэрт байсан. Яг бос хүмүүсийн ажил ойрлж шараал, уйлал, унжаал, ингэчлээ, тэгчлээ гэд болов тийм цаг үе байсан боловч бид нар төвчээртэй хандсан юмд. Хүлээцтэй хандсан, сэтгэлийн хаттай хандсан. Яг бол цаг нь ирэхээр энийг бид нар ярих цаг ирэх байхгүй. Тэгэхээр бид нар үний ялсны дараа энийг ярихаас ш юу ч ялаагүй байхад яг хэдийгээр бид нар ялагдж байгаа юм шиг харагдаж байгаа боловч буруу зөв хизээ ялдаг. Буруу юм бол хизээ ч ялдаггүй л байхгүй. Харуулсан. Тий энэ бол үнэн мөн гарна. Энийг нийгэмд хэлэх цаг үе бидэрт ирнэ. Энэ цаг мөчийг бид нар маш хүлээцтэйгээр хүлээж байгаа. Мөнч төвчээртэй хүлээлээ шүү. Одоо бол бүх юм дууссан. Бүх юм худлаа байсан. Дээж үхэр нутлагдсан шүү дээ. Би таныг энтгэг дуу гайхалтай дуулдаг гэж олж мэтлээ. Махмата Гандигийн 150 жилийн ойгоор та энтгэгийн тэр нэг залбирлын дууг дуулсан байна. За тэр нь энтгэг улсад хийт болжээ. За энэ тухайн моди одоо өөрийнхөө Twitter дээрээ жиргээ тэр дууны линкийг тавьсан байгаа байхгүй юу? Энэ дууны хэсгээс найруулагч жоох өгөөдгөж. Золтоод олон энтгэх фэнтэй болчихсон шахсан. Тэгээ энэ дууг та Жона хамтлагтай хамтарч дуулсан. Жона хамтлагтай хамтарч дуулаад тэгсэн чинь дараа нь энтгийн элчин сайд дээр бас үйл ажиллагаанд орсон. Монголчууд биш энтгэгчүүд зураг авахуулаад хөөх би чи ийм бол энтгэх фэнтэй болсон юм уу гэд төв хүмүүнд очиж фэн олчод ер нь олтгой байх юм шиг л. Тэр ястай гоё болсон нэрээ тий. Таныг нөгөө Эрос хатагтай гэж хэвлэл мэдээлэл аяг хүчтэй байлаа шүү дээ. Тий. Тэгээ битсэн чинь нэг сурвалжлагч очиад хадам байж дээр чи очиад тэр өстө тасархаа өстө хоёулаа нэг яриад байсан гэлээ. Тий. Таны охиныг одоо Эрос гэдэг ахын та юу гэж боддог вэ гэсэн чинь минийхөө Эрос гэдэг нь чи усаас өгсөн нэр юм байлгүй дээ гэж. Усаас өгсөн нэр юм бол сайн л юм байлгүй. Сайн л байлгүй дээ гэсэн гэдэг байгаа юм да. Ястаа хөөрхө тэр нэр. Хадам ээж чинь одоо байдаг. Миний хадам ээж одоо 85 хүрчлээ сайхан шүү. Ямар урт нас бас буянтай сайхан өгш 12 хүүхд төрүүлсэн. Улсад нэг ч ажил хийж үзээгүй. Ерөөсөө хүүхдээ өсгсөн даалдартай ээж. Тэр хүүхдүүдийг бүгдийг ууж зангидаж тэр гэр бүлийг бүтэн байлгахад тэр их хамаг ухаанаа зориулсан байна. Сайхан хатан би. Одоо миний тоглолтыг үзнэ гэл ээж нь машинаар явж чадахгүй гээд вагоноор ирнэ гинэ. Вагоноор ирвэл илүү амар юм байна гэд. Тэгээ вагоноор тэр түнэлээр орох нь хэцүү юм байлаа минийхөө. Одоо ээж нь 10 жилийн дараа тоглолтоо хийж хахад ач үзнэ гэдгцээ ээж ярьчихсан. Сэлэнгдэл байдаг үстэй. Сэлэнгдэл байдаг тий. Тэгэл 2002 онд та одоо нэгдсэн үндэсний байгууллагын нөгөө одоо хүүхдийн төлөө заа гэж хэлцгээ өрөөтэй нэг хурал боллоо тэнд очиж дуугаад байсан. Тэр маань бүр дэлхийд хөдөлгөөн болж өрнсөн. Дэлхийд хөдөлгөөн болоод. За тэгээд таны клипүүдийг үзчихэд үнэхээр л гоё байна л да. Одоо чинь Кофи Анан сууж байна. Тэгээд дэлхийн одоо хамгийн мундаг Майкл Дуглас байна, Нельсон Мандела
үзэж бас яг тийм агшинд тэд нартай таарах бас боломж олцсон. Тэр бол бахархал. Үнэхээр яг тэр ингээд нэг намайг дуулахын өмнө тэд нар миний өрөөнд орж ирсэн. Тэгээд өрөөнд орж ирээ. Яг тэр хооронд би тэдэнтэй гар барих нэг хитгэн агшинд зуртал болсон зүйлтэй. Тэд нар маань тайзан дээр гарч иж үг хэлэх хэрэгтэй байсан. Тэгээд тэр үг хэлэх хооронд нь бид нар уулздаг ингэж бас өөрийнхөө нүүбий хөгтийн сангийн орчуулагчаар дамжуулж 2 үг солих боломж олдоод би Монголын дуучин тэр тэгэл болоод өнгөрчээс. Ариун сэтгэл сан бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд туслах тийм сан байсан. Боловсролын дэмжих сан байсан. Боловсролыг 7 жил үйл ажиллагаа явуулсан шүү. 97 оноос хойш 2004 он хүртэл ажилласан. Тэгээ би харахад нэг 100 сая төгрөгийн эдийн өглөг буюу буйны өглөг. Тэгэл одоо тэр хүүхдүүд юу хэрэгтэй. Тэгэл урлаг, спортын, наадам гэл тухайн үед бол маш их олон ажлуудыг бид нар хийжсэн да. Тэр санга одоо анх байгуулахад ер нь Монголын урлагийнхнаас хамгийн анх түүчээ болж орсон баг шүү дээ. Дуучин оюун хэм байсан. Оюун төлхөр бас тэгтээ оюун төлхөрийнх маань бас тэр хүүхдүүдийг дэмжих сан байсан тий. Тэгтээ юуных бол биш. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийнх биш. Ямарс оюун төлхөр бит хоёр тэр үед эхлүүлж ирсэн санагддаг тий. Тэгээд одоо та бид ингээд хамтраад элэг нэгт монголчууд санг байгуулад бас нэлээд урт хугацаа өнгөрлөө. Энэ хооронд одоо хавдраар зовсон одоо хавдртай элгийг Монголд анх удаа шилжүүлсэн суулгасан гэл ингээл ийм нийгмийн тус ажлуудыг зөндөөл хийлээ л дээ. За зөндөөч гэж хэлээд байгаа. Нилээд хийсэн. За энэ бүхэнд одоо ингээл Ариунаагч маань оройлол ордог. Би танаас ярих гайхаад идэх. Энэ нэг дуустдаггүй ирч хүчийг хаанаас аваад идэ одоо утас шиг ингээд цэнэглэгдээд байна гэж баймааргүй. Гэхдээ хүн цэнэглэгддэг байх чухам юунаас тэр ирч хүчийг аваад ингээд бидрийг ингээд дагуулаад яваад идэм болов. Би зүгээр энэ уран бүтээлчүнд нэг их сайхан тал байдаг юм байна гэж харддаг л да ер нь. Нэг юм юмыг ямар ч нэг юмд баригддаггүй тийм сэтгэлгээтэй хүмүүсүүд шүү дээ уран бүтээлч хүмүүсүүд. Жишээлбэл хүн тэрийг болохгүй гэж яхад бид нар болно л гэж сэтгэдэг байхгүй. Тэгэхээр энийг яг юу гэж хэлдэг вэ? Энтерпренеур сэтгэлгээ гэж хэлдэг л дээ ер нь бол. Тэгэхээр бид нар бол эрсдлийг гаргаж чаддаг. Тэрийг боломж гэж хардаг эрсдлийг. Эрсдлийг боломж гэж гараад түүнийгээ хязгааргүйгээр сэтгэхэд тэрний цаана асуудлыг шийдээд гарах юмсан гэдэг тийм бие сэтгэлгээгээр явдаг хүн. Тэрнээс биш за өнөөдөр улсын хорон юм байна даа гэл эсвэл миний амьдрал болохгүй байна да. Эсвэл би ийм хэцүү хүнд байдалтай байна да гэд би хизээч зогсоогүй. Ганцхан энэний цаана яаж гарах вэ гэж боддог. Дээр нь бид нар маш их олон хүмүүсүүд ажлын байр бий болгож өгдөг. Одоо миний уран бүтээлд ажиллаж байгаа анх удаага ажиллаж байгаа ямар олон уран бүтээлчтэй байна. Би тэдэнд уран зоригийг өгч эргээд энэ урлагаар дамжиж маш их олон залуучууд гарч ирээсэ. Энэ урлагаар дамжиж урлаг өөрөө хөгжихийн тулд бид тэр залуучуудыг гаргаж ирэхэд бид нар ажлын байрыг бий болгож өгөх ёстой. Ингэчээч урлаг хөгжиж явах ёстой. Тэрнээс биш ганцхан нэг хөгжмийн найруулагч юм аа гээл ганцхан Ариунаа дуулаад ганцхан ингээл ингээд байвал урлаг маань сонирхолгүй болно шүү дээ. Тэгэхээр бидрээр дамжиж бидэнтэй хамт хөгжиж бид бас тэднээс суралцаж бидэнд бас тэдний сэтгэлгээгээр тэдний ертөнцийг харах үзлээр бид нар хамтдаа нэгдэж хийх юм бол урлаг маань бас энэ урлагийн хөгжил маань арай өөр сэтгэлгээгээр явах ёстой л доо. Тэгэхээр энийг би юу гэж хэлэх чинь тэр ирч хүч юунаас гараад байна гэхээр хязгааргүй сэтгэдэг. Бид нар ямар нэгэн юмыг өнөөдөр нэг 1000 хүнд өгчөөд за авах юмсан гэдгээс илүү хэд одоо сая хүнд бид нар юмаа өгчүүл энэ маань эргээд надад ийм олон зүйл урлагт төдий хэл хүнд маань нийгэмд маань энэ өөрөө салбартаа хэрэгтэй. Энийг дагаж ямар их олон мэддэггүй зүйлүүд орж иж байгаа. Тэрнээсээ л ирч хүч авдаг байхгүй. Тэр чинь бидрийг цэнгэлдэг байхгүй. Одоо түрүү хэлж ш би тоглолтоо хийчихэд тоглолт гоё болсон юм ч тэр 60 сая төгрөг хамаагүй гэж сууж ингэж ш. Тэгэхээр бид нар тийм сэтгэлгээгээр амьдардаг. Бид нар тэр ашиг машиг тэр нь бол нэг сонирм биш. Ганцхан энэндээ хүрээл супер юм бичвэл тэгэл Монгол улсад хэрэгтэй, урлагт хэрэгтэй, гэр бүлд хэрэгтэй, үр хүүхдүүд, залуучууд гэх тэр олон юмыг олж харж байгаа нь л өөрөө тухайн хүний ирч хүчийг л цэнгэлдэг л зүйл балуул гэж боддог. Тэргээрээ цэнгэлдэг. Тэгэл аваа явчих. Тэгээд тэр олон хүмүүсийн хайр инрэл хөндлөлт дотор амьдрна гэдэг чинь сайхан тий. Өөр юу хэрэгтэй хүнд тий. Өөрөө өгөх нь ерөөлтөө гэгээд хилцсэн байж та бурхан цааж чинь тий. Өгөх нь ерөөлтөө ёо бид нар өгж л байгаа байхгүй тий. Монгол эмэгтэй хүн ер нь ямар байх хэвтэй юм? Би яг ингэж нэг сүүлүүд нэг л зүйл харуулсан. Хүний сүнс бол хүүс байдаг юм байна. Хүүс. Гэтэл бид нар сүнс мөх гэдгээ мэддэг хэрнээсээ бид нар хүүсийн ялгаа гаргаад иддэг байхгүй. За харахад бид нар махан биеийнхээ хуцаар бид нар ингээ махан биеэрээ байлаа гэхэд сүнснийхээ биеэр бид нар бол хүүсэхгүй шүү дээ. Тэгээ би юу гэж хэлэх чинь тэр хүн хүнээрээ л үнэл үлдэх ёстой.
Эцсийн өдрүүдэд юу шүдгийг хүний хийсэн үйл соёрол эцсийн өдрүүдэд бидний шүдг юм байна. Тэр гавьяа жүжигчин, тэр баян байсан уу? Тэр ямар байсан? Бурхан хизээш тэрийг гавьяа жүжигчин юм байсан гэд намайг аврах авралдаан бол оруулахгүй шүү дээ. Агтл тэр юугаар шүүх вэ? Эцсийн өдрүүдэд үйл соёрол шүн. Та ямар үйлс хийсэн? Та хэн байсан? Та үнэн байсан юм гэдгээр л шүүх байх гэж бодод. Тэгэхээр би өнөөдөр Монгол эмэгтэйчүүд илүү тэр газрын хөрсөн дээр бууж, тэр доороо бууж тийм ээ. Тэр зүр сэтгэлдээ бүх их гэдэг юм үнд бас их чухал байдаг юм байна. Амьдрал чинь өөрөө ихгүй хүнийг бүхийлэгдэг шүү дээ. Агтл бид нар тэр сүнсэндээ зүр сэтгэлдээ бүхий бусдыг ингэж за хичнээн бидний хүн гомдоогоод ингэсэнт байсан. За тэр хүн өөрөө хөрх ингээд энэ хүн ингэчээсэ гэж өрөөдгөл байх хэрэгтэй юм бэл. Тэрийг бид нар шүүхгүй бурхан шүүх учраас. Тэгэхээр бусдыг шүүхээс илүү үнэн бай гэдэг. Үнэн байх хэцүү болов. Хэцүү шүү дээ. Хүмүүсүүд үнэн байж чаддгүй учраас л бусдыг хүлээн зөвшөөрч чаддгүй байхгүй. 11 сарын 8-ны өдөр одоо таны тэнгэр шиг бай тоглолт одоо буян тухай спортын цогцлборт болно ганцхан удаа. За тоглолтын нэр бол тэнгэр шиг бай. Төрийн сойрхолд Яриунаа аригч очир хотын ташуулбар гэсний тэнгэр шиг бай гэдэг сайхан шүлгээр дуу хийсэн гэсэн. За тэр дуу ерөөсөө үзэгчд маань сонсоогүй байгаа. Тэгэхээр та манай цензургүй яриа нэвтрүүлгийн манай үзэгчдэд одоо бяцхан сюрприз болгоод те нэг бадаг ч юм уу дуулж өгч болох уу гэж. Болно. Энэ дуу 90-ад онд төрсэн дуу юм билэ. Хүүдээ битсэн загтал гэдэг нэртэйгээр төрсэн. Тэгээ Гангабаатар одоо энэ хуульч гэд өөрийнх нь хүүд зориулагдаж бичээд тэгээ сүлд тэнгэр шиг бай гэдэг нэртэй болсон. Тэгээ би өөрөө нэг найзынхаа нэг тусгай үйл ажиллагаан дээр энэ шүлгийг манай найз маань уурч байхад хараад сонсоод энэ шүлгийг дуу болгол ямар их олон хүмүүсүүд энэ дуунаас ухаарал авч босч ирэх болгоо гэд. Тэгээ энэ шүлэг бол надад маш их сэтгэлийн хатыг өгж намайг төвчээртэй байхад амьдралын үнэн ийм байдгийм шүү. Зовлон жаргал хоёр ээлжилдэг ийм хорвоод та хүнээрээ үлдэх нь чухал юм шүү гэдэг энэ хүчийг өгсөн шүлэг учраас энэ дууг дуу болгохыг шийдсэн. Тэгээд үнэхээр энэ дууг зөвшөөрч, энэ шүлгийг зөвшөөрч өгсөн оюуны зөвшөөрлийг энэ удаад хэлэгдэх тэр зөвшөөрлийг өгсөн Гангабаатар охин мөнгөн далаа тэгээд нэг өр хүүхдүүдэд бас баярлалаа гэж хэлэх хэрэгтэй болов уу гэж бодож байна. Энэ цогтой Яриунаа аригч хүмүүний зүр сэтгэл тэр гоё аялгауг шүлгээрийн дамжуулж өгч чаддаг, сэрэж чаддаг ийм Яриунаа аригч бол үнэхээр бидний зүр сэтгэлд энэ шүлгээрээ үүрд мөх үлднэ. Тийм хүнд би бас маш их хүндэтгэл үзүүлж, дотроо хайрлж, энэ хүнээс бас суралцаж явдаг. Тэгээд энэ нэгэн бадаг дуулчих хөө. За. Хамаг бүгдээр чамайг хараад ширөөж байвч тэнгэр шиг бай. Хамгийн сайн хүн гэж хашгирч өрөөж байж тэнгэр шиг бай. Тэвчээр барагдаж нөхөд чинь орхивч тэнгэр шиг бай. Тэргэн суусгаж алтан тэтэм өмсгөвч тэнгэр шиг бай. Юуч болоогүй юм шиг тэнгэр шиг бай. За ингээд нэг бодог. Цаашаага тогсон дээр ирж сонсоорой. Анх удаага дуулсан. Анх удаага. Баярлалаа. За ингээд 11 сарын 8-нд буян тухай спортын одоо цогцлборт болох тоглолтод чинь амжилт төсөй. Мөнхөд цог золбоотой эрч хүчтэй дайчин байгаарай. Баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Цензургүй яриа нэвтрүүлэг өгөр өндөрлөж байна. Эх 7 хоногийн даваа гарагийн 21 цагта эргүүлцлээ. Баяртай. Хүн бол өрөөлийн нутагт хагас жаргаж өөрийн нутагтаа бүтэн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. Хөрөндөө та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуулт юм бэ? Төрийн далбаа хүний газар хийж яхахыг хараад би л нулимс гардаг. Эх орныхоо төлөө хийж байгаа одоо өчүүхэн бас нэг хэсэг юм болов уу гэж одоо би боддоо шүү дээ. 200 г алтан тий. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй технэр хэмжигдэхгүй. Бурхан бүгд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юмаа гэж үгүйт. Айдас тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хийчихлээ. Улам муу болт юм бэл. Хинч таних санжийн баярлага байхгүй юу?
2 жил болоод ажиллаа өгөх гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөх вэ? Сонгол монголч байхгүй болсон. Зэртэн ордгоо. Хэдв? Наадах чинь өсрөөл 500 үстэй. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилгачтай явах газаргүй болсон. Энэ авилгатай зэмлэн гэдэг чинь мөнгөтэй үнэтэй тэмцэж байгаа байхгүй. Гэхдээ тэд нар хизээж бизнес, хувийн бизнес, аж ахуй ажил хийж байгаагүй юм.